За, сайн бацхан уу? Энд дээр хараа тий. Одоо болж байна уу? За, сайн бацхан уу? Өнөөдрийнхөө лайфаар би та нартай амлсан ёсороо шинэ хөтөлбөр онлайн дасгалжуулалтийн хөтөлбөрийнхөө тухай танилцуулъя гэж хэлсэн маа. За, тэгээд намайг танихгүй хүмүүс өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгэ. Би Герман улсын Берлин хотод Life and Love Coach чиглэлээр ажилд сурч амьдардаг тэм нэгэн хүн баама. За, энэхүү хөтөлбөр маань, онлайн хөтөлбөр маань одоо яг үнэндээ 2 дахь удаагаа та нартай хүрэх гэж байгаа. 4 сард эхэлсэн нэг хөтөлбөр маань 5 сар гаргаад дууссан. Тэр хөтөлбөрт оролцсон хүмүүсийн сэтгэгдэл, хүмүүсийн одоо гарсан үр дүн гэх юм бол тэдэнд бол маш ихийг авчирсан гэдгийг тэд бүгд хэлсэн байгаа. Тэгэхээр би та нартай энэ хүү хөтөлбөр ер нь яагаад ямар хүмүүст хэрэгтэй юм бэ гэдэг талаар өнөөдөр би хэлж өгье гэж шийдсэн юм аа. За, тэгэхээр энэ хөтөлбөр маань нийт 8 модультай. Энэ модулууд маань 7 хоногт 2 удаа хичээл орох юм. Тэр нь болохоор зэрэг 1-р болон 4-р өдөр болгон хичээл орно. Орой 8 цагаас Монголын цагаар. Аа, тэгээд хичээл орох болгондоо нэг модуль ороод явах юм ба. Тэгэхээр яах вэ гэхээр 4-7 хоногийн хөтөлбөр байгаа. Энэ 4-7 хоногт бид юу үзэх ёстой вэ гэхээр зэрэг шинхэн амьдрал минь сайн байна уу гэдээ яг тийм хууртагдсан тийм хүмүүс зориулсан хөтөлбөр байгаа. Хууртагдхаараас зэрэг хүн одоо амьдралд итгэх итгэл, хайртай хандаа итгэх итгэл бүх юм байхгүй болдог. Тийм учраас буцаад ямарваа нэгэн байдлаар тэр гүн цочролоос гараад амьдралд болон эрэгтэй хүн, эмэгтэй хүн одоо дараагийн амьдралд тийм хүнд итгэх итгэлийг олох процесс гэдэг бол уучлал гэдэг ямыг зөв явуулснараа одоо тухайн хүн дээр зөвөр одоо залагдаж явах процесс юм ба. За, тэгэхээр хамгийн түрүүнд яадаг вэ гэхээр модул 1 мэн гүн цочролын үе гэдэг тухай ярьдаг юм ба. Гүн цочролын үе гэдэг маань ерөөсөө хүн хүнээс шалтгаалаад янз бүрийн байдалтай илэрдэг. А, хамгийн ихтлэгэд одоо 3 сар хүртэл гүн цочролын үед байх боломжтой гэж үзэж байгаа. Хэрвээ 3 сараас дээш болоод ирэх юм бол зөвхөн одоо тий сэтгэл судлаач буюу мэрэгжлийн гэр бүлийн судлаач дээр очиод зогсохгүй эмнэлгийн тим судлаач дээр очих шаардлагатай болж байгаа. Тэгтэр зэрэг та нар одоо дараа дараагийнхаа байдлаас болоод өөрсдийнхөө миний биеийн байдал ямар төвшөндөө явж гинвэ гэдгийг мэдхийн тулд гүн цочролын үе маань над дээр ер нь 3-аас илүү сар эхэлсэн одоо үргэлжилсэн байна уугүй юу гэдгээ харах хэрэгтэй юм аа. За, тэрний дараа модул 2 гэдэг маань яагаад гэдэг ямыг бид авч үзэж байгаа. Яагаад гэдэг асуултыг өөртөө тавьснаар хүн яагаад миний амьдрал өнөөдөр яг ийм байдалд хүрчихв? Яагаад ер нь тийм миний хайртай хүн намайг хуурахад хүрв гэдэг ямыг одоо гуравдагч байдлаас буюу гуравдагч өнцгөөс харах тийм оролдлого хийж эхэлж байгаа. За, энд болох дээр зэрэг бид хамгийн чухал тийм дасгалжуулалтынхаа аргатай танилцсан энэ бодлын хүч гэдэг дасгалжуулалтын арга. Яг энэ дасгалжуулалтын аргыг бол дараагийн 8 модул буюу дараагийн 7 модулд бид хэрэглээд өдөр тутмаа хэрэглээд явна. Энийн ачаар бид одоо маш хурдан одоо өөрийнхөө тэр хэцүү байдлаас гарах боломжтой байгаа юм ба. Яагаад гэдэг асуултыг өөртөө тавьснаар яагаад би ийм байдалд орв гэдэг нь одоо гуравдагч байдлаас харна гэдэг чинь өөрөө өөрийгөө яг ингээд нөгөө одоо дээрэс нь харах одоо хайрцагны гаднаас харах тийм боломжийг өөртөө олгож байгаа. Тэгж чадсанаара бид хохирогчийн дүр гэдэг юмнаас яг өөрийгөө орхиж өгдөг. Хохирогчийн дүрээс бид хеди хурдан гарна. Төдий чинээ бид нар одоо дараа дараагийнхан зүв алхмуудыг хийгээд ирэх болж байгаа. За, 3 дахь модуль маань юу вэ гэхээр шийдвэр гаргах мөч. Шийдвэр гаргах мөч гэдэг маань хэдийгээр бид 3 дахь модульд ярьж эхэлж байгаа ч гэсэн шийдвэр гаргахыг би 8 дахь модуль буюу хичээл дуустал ямар ч байсан та нар эцсийн шийдвэрээ хайртай хүндээ хань ижилтэй хэлэхээс татгалзаарэ гэж би хүмүүсээ гуйдаг. Яагаад гэхдээ зэрэг бид нар 8 модуль яваад дууссны дараа эцэстээ бид өөрөө өөрийгөө яг үнэндээ олдог тим юм баамаа. За, шийдвэр гарах мөчтөр бол бид нар яг очно. Тэрний юу яах гэхдээ зэрэг чамд ямарваа нэг юм таалагдахгүй болвол тий Love it буюу одоо чамд юм таалагдж байгаа бол окей, энийг ингээд хайрлаа цааш амьдар. А, ямарваа нэг юм таалагдахгүй болоод ирвэл энийг change хийх. Тэрийг ингээд өөрчлөө гэдэг тийм үрэг би тэдэнд өгдөг. А, хэрвээ энийг өөрчлөхгүйд чиний зүгээс чадах бүхнийг хийгээд чи энийг өөрчилж өөрийнхөө тий Love it
гэсэн байдалд хүргэж чадахгүй бол leave it буюу энийг зүгээр л орхих. Энийг зүгээр л одоо явуул, хин нэгнийг өөрөөсөө явуул, хин нэгэн одоо тийм өөрийнхөө хэцүү бодлыг явуул, энэ бүхэн дээр одоо love it, change it, эсвэл одоо leave it гэдэг. Энд би уриаг хүмүүстэй өгдөг юм аа. За энэ шийдвэр гарах мөчд ирснээр хүн яг үннийг хэлэхэд би энэ хүнийг цаашид хайрлах уу, аль эсвэл би энэ хүнийг хөнгүүгээр амьдралаа цаашид явуулах уу, би өөрөө өөр дээрээ зөвхөн ажиллах уу гэдэг тэр процесс мань эндээс бол ер нь нэлээд тодорхой болоод ирж байгаа. За тэрний дөрөвт нь дараагийн процесс юу их тэр зэрэг хонглолын үзүүрт гэрэл буюу одоо нэг жижигхэн ихтгэл найдварын одоо оч гэрэлтүүлэх үе мэн эхэлж байгаа. Бид одоо яа тий эр нөхөртөө хань ижилдээ итгэж чадахгүй болсон бол одоо энд ихтгэл найдвар төрүүлээд ингээд жоохон ч гэсэн итгэх гээд ингээд эхлэх үе юм байна. За яг энэ үед бид нар өдий хүртэл хугацаанд би юуг буруугаар хийсэн байна вэ? Яг тэрийг би өөрчлөх ёстой юм байна. Энэ дээр бол яг өөрчлөлт юу буюу хосуудын харилцаандаа өөрчлөлт хийх үе эхэлж байгаа. Энэ дээр маш гүн гүнзгий бид хосуудын харилцаа гэдэг рүү орно. Бидний ихэвчлэн бид одоо хосуудын хамгийн том алдаа юу гэдэг вэ гэхээр хосуудын харилцаан дээр бид нар маш том алдаатай байдаг. За тэгэхээр дараагийн модуль маань юу яг тэр зэрэг өдөр тутмын оролдлого буюу одоо тийм амьдрал буюу оролдлогын үе маань эхэлж байгаа. Энэ мөчөд одоо модульд ороод ирэхээр бид өдөр тутмын амьдрал буюу одоо хань ижилчин чамаас уучлалт гуйсан аль эсвэл чи түүнийг уучлахаар эхэлсэн болвол одоо тэр бүхэн маань өдөр тутмын амьдрал чинь хэр зэрэг ойр байна гэдгийг одоо бид туршиж эхлэх байна. Тэгэхээр оролдлогын үедээ бид яах нь яг үнэндээ би энэ хүнтэй буцаад сексий чадах нь уу? Энэ хүнийг би уучлалаа гэхэд ямарваа нэгэн байдлыг одоо сөхөхгүйгээр хардалтгүйгээр би энэ хүнийг уучлах чадах нь уу гэдгээ өөр дээр ингэж яг гаргаж үзэж байгаа. За тэгээд мэдээж тий хань ижилчин чамайг хуурчихсан итгэл гэдэг юм байхгүй болчихсон энэ үед яах вэ? Чамд ерөөсөө итгэл гэдэг юм байхгүй болохоор яаж итгэлийг би болгох вэ гэдэг тийм юм чинь болвол маш их удаан хугацааны үйл ажиллагаа болно. Тэр бүхэн дээрээ чи ингээд одоо айчмар тэр алхам руу дөхөж ирж байгаа гэсэн үг. За модуль 6 маань яах вэ гэхдэр зэрэг бид нар алдаанаас суралцаж яг уучлах үйл явцыг бий болгож байгаа. Алдаанаас суралцахдаа энд юун дээрээс алдчих вэ гэдгээ үзэх вэ гэхээр миний хувьд те магадгүй миний нөхөр намайг хуурсан, миний одоо хань ижил намайг хуурсан. Тэгэхээр миний хувьд алдаа байхгүй гэж ихэнх одоо хүмүүс боддог, хууртагдсан хүмүүс минь боддог. Тэгэхээр миний зүгээс ямарваа нэгэн алдаа орсон болвол магадгүй 97% одоо 100% биш юм аа гэхдээ 97%-ийн алдааг нөхөр гаргасан байлаа гэж бодоход 3%-ийн алдааг би өөрөө гаргасан гэж үзэл та. Ямарваа нэгэн байдлаар тэр хүнд анхаарал халамж маань багдсан байж болно. Айл эсвэл би тий хүүхдүүдэд хийх анхаарал нөхрөө анзаарахаа байсан байж болно. Гэх мэд өөрийн зүгээс гарч ирэх тэр нэг жижигхэн юм аа би олж өөр дээрээ ингэж засах үйл ажиллагаа явуулж байгаа. За ингээд засах үйл ажиллагааг явуулахдаа бид нар ямар үйл байдлыг явцаар явуулах вэ гэхдээ зэрэг тэр хүнийг одоо ч би нэгэн талдцсан юм чинь дараагийн удаад ахиж алдахгүй тул чамайг би ингээд ямар үн ямар чамайг үн сэнээр хамаагүй хажуудаа байгаад хяналтандаа байлгаад контролдод бүх ингээд одоо чамайг одоо юу гэдгийг те ерөөсө хаанч явсан одоо ямар нэгэн тагнуулын үйл ажиллагааг би явуулж байгаа шүү гэдэг байдлаар биш тэр хүнд би итгэл гэдэг юм өгөөд окей би чамайг явуулж байна а тэгэхдээ энэ явуулж байгаа ч гэсэндээ би чамд итгэж явуулж байгаа шүү гэдгийг тэр хүнд ойлгох үйл явц юм ба. Энд яг бид юутайгаа ажилтгүй гэхээр би яг үнэндээ энэ хүнд хайртаадаа үди ялтал би энэ хүнийг уучлаад байц юм уу? Аль эсвэл би энэ хүнээс ямар нэгэн хамааралтай болоод үди болтол уучлаад байгаа юм уу? Аль эсвэл миний нөхөр өөр хүнд хууран хууран надтай яагаад амьдраад байна? Энэ эсвэл те намайг хуурж байгаа нь зөвхөн секс дутагдсандаа хуурж байгаа мөн. Аль эсвэл үнэхээр би энэ хүний амьдралынх нь гол утга учир мөн байна уу? Аль эсвэл би зөвхөн санхүүгийн хувьд энэ хүн надаас хараат байна уу? Аль эсвэл өөр хүүхдүүдээсээ зөвхөн хараат байна уу гэд хоёр биенийхээ хараат бус байдлын хамаарал гэдэг юм дээр бид нар шинжилгээ хийж эхэлж байгаа. Яг ингэж шинжилгээ хийж эхэлснээр бид өөрсдийнхөө тухай болон өрөөлийн тухай маш их мэдлэгтэй болж ирнэ. Эцэст амьдрал гэдэг бол ямарваа нэгэн байдлаар би өөрөө өөртөө итгэлтэй, өөрөө өөрөөр амьдарч чадж байгаа тохиолдолд өрөөлөөс хамааралгүй амьдарч чадж байгаа тохиолдолд би хинийгнтэй гэрлэх үйл явцаа хийвэл уг нь яг үндэ болж байгаа. А тэгтэл энэ олон жилийн хугацаанд бидэнд ямарваа нэгэн алдаа гардаг вэ гэхдээ зэрэг
би нөхөртэйгөө буюу одоо хань ижил хүмүүс хоорондоо ингээд уусчихдаг. Уус хуусахдаа тэд одоо нөгөө манай монголчуудын хэлдгэр чиний нүднээс л хараад ингээд юу хэрэгтэй вэ гэдгийг олж мэддэг гэдэг штэ. А яг ингэж уусах үйл явцтай бид нар биенийг одоо эрхчлөөгөр нь боосон тийм уусалтуудыг өөрийн мэдлэгөөр хийчихсэн байдаг. Тийм учраас яахав нөхөр байхгүй болвол би шин унтаж чаддаггүй. Аль эсвэл нөхрөл байхгүй бол би санхүүгээ цааш нь ганцаараа авч явж чаддаггүй. Нөхөр байхгүй бол би одоо ингээд л одоо ямарваа нэг юм дутуу өөрөө байж чадахгүй. Одоо хин нэг нь дутагдаад одоо яг миний одоо сэтгэл зүйн хувьд, сэтгцийн хувьд хараат гэдэг юм бол илрээд эхлэх явдал маш их байдаг. Тэгэхээр яахав би энэ хараат байдлаас гарах хэрэгтэй болж байгаа. Нөхрийгөө буюу одоо хань ижлээ бас яг энэ надаас хараат бас байдлаас нь гарах хэрэгтэй болж байгаа. Эцээд би ганцаараа аз жаргалтай байж чамтай нийлжээж дараа нь дахин хоёулаа тус тусын аз жаргалтай юмыг нийлүүлснээр улам их аз жаргалтай болно гэдэг тэр зарчим лөө бид багсагаар ингэж шилжиж байгаа. За тэгээд тэрний дараагийн үе бол одоо 7 дахь модуль дээр иржиж бид нар итгэл гэдэг юм аа би болгож эхэлж байгаа. Итгэл гэдэг юм бидэнд ерөөсөй байхгүй. Бид бол тэрийг одоо бүр хиймлэр хийх хүртэл үе гарна. Аа тэгэхдээ итгэлийг би болгохтол би нөхөртөө ямарваа нэгэн байдлаар одоо би эмэгтэй хүн учраас өөрөө нөхөртөө гэж яриад байна шүү дээ. Би одоо хань ижилтэйгээ ямарваа нэгэн байдлаар тийм дүрм журмын гэрээ шиг юм байгуулах болж байгаа. Тэр гэрээг бид хэдийгээр ярьж хийдэггүй ч гэсэн бид нар аль хэзээний сэтгэлдээ тийм итгэлцлийн гэрээ гэдэг юм хийцэн байдаг. Тэр гэрээгээ бид дахин авч үзэх хэрэгтэй болно. Би чамд итгэл алдсан юм байна. Им. Чи энэ юмыг ингэж хийгээрэ. Чиний зүгээс би им шаардж байна гэдэг тийм шинхэн итгэлийг дахин бий болох гэрээний тухайд яригдчих эхэлх юм ба. За тэгээ энэ бүх процесс явагдсны дараа модул 8-да бид шинэхэн амьдрал минь сайн байна уу гэд яг аз жаргалтай амьдралыг хэрхэн төлөвлөх вэ гэдэг тал руугаа орж ирнэ. Эцээд бид хань ижилтэй болсноор, нөхөртэй болсноор, эхнэртэй болсноор амьдрал бол ингээд цаашаа одоо голдрлаараа явчихна гэсэн юм бол байдаггүй. Бид тэрний төлөө дандаа одоо төлөвлөж, тэмцэж, дээр нь нэмэд одоо ямарваа нэгэн байдлаар сайн сайхан байлгахыг гэж бодвол бид маш их хөрөнгө оруулалтыг тийшээ хийх ёстой байдаг. Тэр хөрөнгө оруулалтыг бид ердөөсөө чийдэггүй. 20 настайд нэг хүнтэй уулзлаа, суулаа. Тэгээд суусан хойно амьдрал тэр чигээрээ явчихна гэсэнтэй ингээд л орхичихдаг. Одоо яахав? Яг тэгээд 90-30-нд бидний амьдрал хямрал гэдэг юм руу ороод ирэхээр бид хүүе миний өвдөг хүртэл иржсэн амьдралын утга учир гэдэг алдагдлаа штэ гэж бодсондоо одоо бид ингэж дараагийн үе шат руу орох үе нь эхэлж байгаа. За тэгтэр зэрэг яахав шинхэн амьдрал мэн сайн байна уу гэхтэр зэрэг бид нар ад жаргалтай амьдралыг өөрсдөө бүтээх ёстой юм баа ма. Өөрсдөө урлаг болгож бүтээх ёстой бид нарт энэний төлөө хичээх ёстой гэдэг юм байна. Одоо жинкнээсээ гарч ирж байгаа. За тэгтэр зэрэг онлайн дасгалжуулалтийн хөтөлбөрийн зорилго маань юу вэ гэхтэр зэрэг хуурцсан таныг ямар ч хамаагүй тий ямар ч үнээр хамаагүй хүүхдүүдэд бодоод ч юм уу ер нөхөртөөгөө бай аль эсвэл хань ижилтэйгээ бай гэсэн шаардлагыг бинт тавьдаггүй маа. Энэ сургалтанд сууснаар та өөртөө итгэх итгэл гэдгээ хамгийн ихээр олж аваад дараагийн амьдралд би өөрөөрөө байх чадвар гэдгээ үүсгээд эндээ тааруулаад нөхөртөөгөө эхнэртэйгээ тэр харилцаагаа бий болгосноор энэ шинхэн амьдралыг би нөхөртөөгөө эхнэртэйгээ бий болохгүй аль эсвэл ганцаараа аль эсвэл бүр гуравдагч хүнтэйгээ бий болохгүй гэдэг тийм асуудал яригдаж эхэлж байгаа. Тэгтэр зэрэг яахав миний ерөөсөө барьдаг ганц гол зорилго бол аз жаргалтай гэр бүлээс аз жаргалтай хүүхдүүд өснө гэдэг тийм зарчмаар би явдаг. Тийм учраас ямар ч үнцээр хамаагүй та нар гэр бүл авч үлдээ гэдэг юм бол энд ерөөсөө яригддаггүй юм шүү. За тэгээ Эндрю Маршал гэдэг хүний одоо гол зарчмуудаар би миний энэ хичээл цаашаа явагдах болно. Тэгтэр зэрэг энэ хүн юу гэж хэлсэн бэ гэхтэр зэрэг хитигээр танд одоо маш хачирхалтай сонсогдож магадгүй ч та хоёрын амьдралд тий урд өмн тохиолдож байгаагүй хамгийн муу зүйлээс үүдэлтэй энэ хүү хямрал өөрөөр хэлбэл энэ хурам эхлэлт гэдэг энэ хямрал нь та хоёрт тохиолдох хамгийн сайн зүйл ч болж өөрчлөгдөж магадгүй шүү гэдэг үгийг хэлсэн ба. Тэгтэр зэрэг яг энэ бэрхшээл гэдэг мэн бид аюул ямарваа нэгэн байдлаар асуудал үүссэн юмыг боломж болгон бэрхшээлийг боломж болгон хувиргах ийм үйл явцад бид шилжих юм ба.
Тэгтэр зэрэг хосуудын аз жаргалтай амьдралтай амьдралын харилцааны ерөөсөд тулхын гурван чулуу гэж гурван юмыг ярьдаг. Тэр нь юу вэ гэхтэр зэрэг итгэл, үнэнч байдал, хүнлэг сэтгэл юм ба. За хурам мэхлэлт гэдэг юм явагдоод ирэхтэр зэрэг яах вэ? Бидний өнөө итгэл гэдэг юм чи цөхрөл гэдэг юмар солигч чинь. Итгэл гэдэг юм ерөөсөөч байхгүй болоод эхэлдэг. Үнэнч байдал гэдэг юм ерөөсөө байхгүй худал хуурмаг. Энэ чи одоо намайг жилчингээ хуурцсан байна шүү дээ. Энэ чи 2 жил хуурч тэр итгэл хүүхэд энэ амьдралаас үүссэн байна гэд тэр тохиолдолд мэдрэх тохиолдолч би. Тэгэхээр яах вэ? Яг энэ үед өнөө хүнлэг сэтгэл буюу одоо эцсийн энэ тулхын гурван чулууг бий болгож байгаа юм чинь уур уцаар үдсийн ядалт гэдэг юмар одоо илрээд эхэлдэг. За яг энэ үед бид нар энэ хурм эхлэлтээс болж энэ гэр бүлийг одоо сөнөөх үү аль эсвэл аврах үү гэдэг асуудал маш олон хуурдагдсан хүмүүс тохиолддог. А хэрвээ тэгээд хуурсан хүн байна би одоо тий энэ амьдралаа энэ мэн алдаа байсан яаж ижаад энэ амьдралынхаа төлөө зүтгмээр байна гэд ирсэн тохиолдолд хууртагдсан хүн байна би энэ хүнийг уучлах уу яах уу уучлаа гэд ахиад намайг хуурвал яах вэ гэдэг ямар ч итгэлгүй байдал би болж эхэлж байгаа. Тэгэхээр яах вэ? Ямар ч амьдралын мөчлөг. За энэ бол амьдралын мөчлөг, та нарын ажлын мөчлөг, одоо юу ч байж болно. Энэ бүх юм дээр бол амьдрал маань яг энэ 1 2 3 дөрөв гэсэн энэ мөчлөгөөр явдаг юм аа. За энэ нэгдүгээрт нь яах вэ гэхдээ зэрэг бидний гүн дурлалын үе эхэлж байгаа. Амьдралд бид маш гүн дурлалын үед. Яг энэ үед яах вэ гэхдээ зэрэг хэрвээ бид нар нөгөө нэг хэрвээ бид энэ одоо тэнхлэгийг амьдралын урам зориг гэдэг тэнхлэг гэд аваад үзчих юм бол энэ амьдралын урам зориг гэдэг тэнхлэг маань амьдралын зориг буюу өөртөө итгэх итгэл гэдэг юмний одоо үрчвэр буюу энэ хоёроос хамааралтай бол явчих чаа. Тэгэхээр хамгийн гүн дурлж байгаа хоёр хүн яах вэ? Ямар ч тийм одоо амьдралын ур чадвар буюу туршлаг гэдэг юм байхгүй. Би нэг анх танилцж байгаа дөнгөж ингээд дурлаад хоорондоо нийлж байгаа хоёрт бол хамгийн их юм юу байдг вэ гэхээр амьдралын урам зориг гэдэг юм их байдаг. Яг энэ үедээ яах вэ? Хоёлаас дээр ирээдүйд хийгэн шүү. Ирээдүйд ингээн шүү гэд хизээч амьдралд нь ямарваа нэгэн асуудал гарахгүй юм шигэр маш гоё ингээд өндрөөс амьдралаа эхэлдэг. За тэгээ хоёрдугаар үе буюу одоо ингээд амьдралын өдөр тутмын амьдрал бодит байдал гараад ирэхтэй зэрэг яах вэ? Хүүхэд гарлаа, хүүхэд үйлээ нөхөр нь ажилдаа явлаа, ядарлаа, гэртээ ирлээ, эхнэр нь өдөржин хүүхэдтэйгээ байсан бүөн өөр уцаар эштрэс нөхөртөөгөө ингээд асуудал үүсээд ирнэ. Яг энэ үед яах вэ? Тэр хоёрын 3 дахь үе буюу одоо гонигт амьдрал хямралын үе эхэлж байгаа. За яг энэ хямралын үедээ бид нар зөв шийдвэр гаргахгүйгээс болоод маш их алддаг. Энэ хямралын үедээ эмгэгтэйчүүдний яадаг яг тэр зэрэг өө энэ хүн надад ямар ч хайргүй байна. Энэ надад амласнаа биелүүлэхгүй байна. Энэ надад хайргүй бол яах гэж ингэж худлаа илж намайг авц суусан байна гэд ингээд бодоод хэлдэг бол ирчүүдний яадаг яг тэр зэрэг өө ёстой нэрэ энэ анх байсан шиг хөөрхөн ааштай биш юм биш үү? Өөстөө чөтгөр байсан байна. Иннээс салж байвал одоо хинч байсан да яах вэ гэсэн те. Гаднаас ямар нэгэн зугаа цингэл буюу одоо өөр хүүхэн өөр одоо зугаа цингэл архитект мансууралт аль эсвэл үргээ төр зур одоо тухайн байдлаас зайлс хийхин тул тогломийн донтолт гэх мэт шал ондоо юмрууд яваад хямрал гэдэг ямийг бид нар амьдралтаа үсгээд эхэлж байгаа. Тэгэхээр яах вэ? Яг энэ 3 дугаар үе дээр бид нар амьдрал дээр за окей хямралд ороод ирлээ гэхээр дараагийн үе рүү яаж орохоо мэдтгүү. Яг одоо жишээлбэл хурм мэхлэлт явагдсан үед болох дээр зэрэг энэ 3 дугаар үеэс гарч чадахгүйгаас болоод энэ 3 дугаар үе мэн маш удаан үргэлжилчдэг. Яг үнийг хэлэхэд нөхөр хуурснаас хойш хүүхдээсээ болоод ингээл бит хоёр нэг гэрт амьдарч байгаа. Үний хэрэгтэй бит хоёрын хооронд гэр бүлийн халуун харилцаа гэдэг юм юу ч байхгүй болчихсон. Тэгсэн хэрнээ бит хоёр амьдрал байгаа. Өнөөх нь одоо нөхөр нь өөр хүнтэй явалдаал байгаа. Ийм амьдрал маш их болчихсон байдаг. Тэгэхээр яг бид нар шийдвэр гаргах хэрэгтэй байдаг. Энэ амьдралыг авч үлдэх үү? Аль эсвэл авч үлдэхгүй юу гэдэг шийдвэрийг бид нар гаргах хэрэгтэй байдаг. Энийг шийдвэрийг гаргаснаар бид нар дараагийн 4 дугаар үедээ орж байгаа юм аа. Тэгэхээр яах вэ гэхээр та нар энэ яг 3 дугаар үедээ байгаа хүмүүсийг би өөрийнхөө курсд өрж оруулд юм аа. Энэ 3 дугаар үе хэдийн удаан үргэлжлэх тусмаа бидний 4 дахь амьдралын 4 дахь үе буюу одоо дараагийн шинхэн амьдрал руу орох үе мэн хэр удаан одоо үргэлжлэх вэ гэдэг мэн яг энэ 3 дугаар үе дээрээс харагдаж эхэлдэг. Миний курсд суусан хүмүүсийг хараад ахт хууртад нилийн утсан хүмүүс суусан. А за тэгээд дээр нь бас нэг онцлог нь юу вэ гэсэнгээр өмнөх курсд мэн нэгэн эрэгтэй хүн оролцож байсан. Бусдаа эмэгтэйчүүд байсан.
Тэгтэр зэрэг эмгтээчүүдийн хувьд яадаг вэ гэхтэр зэрэг эцээ эцэд би энэ нөхрийн хувьд би яг хин юм бэ гэдгээ мэдхээ байхаараа энэ хүмүүс дараагийн алхмаа хайгаад ингээд над дээр ирсэн хүмүүс эсэн а эргэтэйгийн хувьд юу вэ гэхтэр зэрэг энэ хүн ингээд миний нэр төрийг баллчлаа би чи ир хүн энэ миний нэр төрийг баллаа гэсэн ингээд шал ондоо байдлаас үссэн. За харин энд гिचээлтэй байна. Тим байдлаас болж ингэж миний хичээлд орж ирсэн байсан. Аа тэгэхэд бодохоорс эргэтэйчүүдийн орж байгаа байдал, эмгтээчүүдийн энэ хичээлэд орж байгаа байдал бол хоёр өөр янзаар тайлбарлагдаж байгаа. Тэгэхээр та хэрвээ эргэтэй хүн байгаад их нэртэй хуурцсан байх юм бол надад ямарваа нэгэн байдлаар аноним буюу өөрийгөө ил гаргахгүй байдлаар би энэ хичээлд оролцмоор байна гэдгээ бас мэдэгдэж байна. Тэгхийн бол тантай ярилцаад би Facebook group-т одоо таны шинэ одоо Facebook аноним байдлаар орох тийм нөхцөлийг ч хангаж өгч болно. Тэгээд лайв коучуудын үед, бүтэн санд болох лайв коучуудын үед та бас өөрийгөө ил гарахгүйгээр тийм цөм ярилцлаганд орох бас боломжтой байдгийн шүү. За тэгээд энэ 3 дугаар үедээ бид нар маш их удаад хэрвээ ямарваа нэгэн байдлаар дараагийн алхмаа эхэлж чадахгүй бол яг энэ үедээ ирээд бид ер нь ингээд өхмөл байдалд орчихдог. Аз жаргалгүй байдалд орчихдог. Яг энэ үедээ бид хүүхдүүдээ өсгөөд хүүхдүүдээ дараа дараагийн амьдралдаа өөрийн мэдлгүй аз жаргалгүй амьдралыг бид хүүхдүүдтэй дараа дараа нь өгөө явждаг учраас яг энэ үед хидий удна төтөө чинь хор хонолт хөнөөлтө болоод ирж байгаа юм. Тэгэхээр энэ байдалдаа удалгүйгээр бид нар цаашаа 4-р үе рүү орох хэрэгтэй юм. За энэ 4-р үе рүү орохын тулд бид нарт юу хэрэгтэй вэ гэхдээ зэрэг за энэ тэнхиглэгийг бид нар амьдралын ур чадвар гэж хэлэх юм бол бид нарт амьдралын тухай мэдлэг хэрэгтэй болж байгаа. Бид нар эцээд 20 настайдаа хүнтэй суудлаа. За 25 настайдаа хүнтэй суудлаа. 85 хүртлэе бид нар хамт нөгөө хүнтэйгээ амьдрлаа гэж бодоход амьдралынхаа бид нар 60 жилийн гэр бүл гэдэг байдлаар бид нар явах ёстой болдог. 60 жил гэр бүл гэдэг байдлаар явах ёстой. Энэ маань бидний амьдралын хамгийн том зорилго юм бол эндээ бид нар нэг удаач хөрөнгө оруулаагүй, нэг удаа эмхт одоо гэр бүлийн зөвлөгөө аваагүй, нэг удаа гэр бүлийн тухай одоо сайхан ном уншаагүй, бид нар асуудалтай ерөөс хандаагүй байдаг. Эхнэр авчлаа, нөхөр авчлаа ингээл болоо. Тэгэхээр яах вэ? Энэ амьдралын мэдлэг гэдэг маань юу вэ гэхдээ зэрэг бидний хөрөнгө оруулалт буюу мэдлэг олохын төлөө бид ямар хөрөнгө оруулж гинэ гэсэн юм байгаа. За энэ амьдралын мэдлэгээ бид нар амьдралдаа хэрэгжүүлж гэлснээр бид нар амьдралын туршлага гэдэг ямийг бий болгож эхэлдэг. Тэгэхээр амьдралын туршлага амьдралын мэдлэг чинь нийлхэрэ бид нарын амьдралын ур чадвар гэдэг ямийг бий болгоод ирж байгаа юм аа. Тэгэхээр яах вэ бид нар 3 дугаар үедээ хэрвээ бид нар амьдралын мэдлэг гэдэг ямийг нэмэхгүйгээр ямарваа нэгэн гэр бүлийн зөвлөгчөөс зөвлөгөө авахгүйгээр зөвөр энэ амьдралыг зөв залахгүйгээр байх юм бол бидний энэ амьдралын ур чадвар чинь юунд дэр тогтох вэ гэхдээ зэрэг гашуун туршлага буюу гашуудл буюу энэ хүн намайг хуурсан гэсэн яг тэр эмгэнэлтэй байдал дээр гацчдаг. Энээсээ цааш бид явж чадахгүй. Ингээл яг 3 дугаар одоо үе дээрээ хямрал дээр ингээ гацчдаг юм аа. Тэгэхээр бид нар энэ 4-р байдал буюу шинэхэн амьдрал одоо орохын тулд бид нар яах вэ гэхдээ зэрэг бид нар өөртөө хөрөнгө оруулж хөгжил гэдэг юм алхмыг эхлүүлэх хэрэгтэй байна. Тэгжиж бид энэ 4-р үедээ ордгийн. Энэ 4-р үедээ бид нар хөгжил гэдэг юм руу орох төр зэрэг яах вэ? Яг гүн дурлалын үе шиг бидэнд маш гоё шинэ боломжууд гарч ирдэг. За энэ шинэ боломжийг шинэхэн амьдралыг та хуучин нөхөртэйгөө одоо хүүхдүүдийнхээ аавтай эхэлж болно. Аль эсвэл тэр хүн тэртээ тэргүй алдаа гаргаад таны одоо танд одоо амьдралын ад жаргал гэдэг ямыг бэлгэлж чадхаас өнгөрсөн бол тэр хөнгүүгээр бас эхлүүлж болж байгаа. Тэгэхээр бид нар хамгийн сүлд одоо 7-р үе дээр итгэл гэдэг 7 одоо нөгөө модуль 7 дээр итгэл гэдэг итгэлийг яаж дахин олох вэ гэдэг юм дээр ороод ирэх буюу одоо 8-р үе дээр модуль 8-да дараа нь орж ирээд шинэхэн амьдралаа би яаж цохиох вэ гэдгээ үзэх дээрсээ зэрэг шинэхэн амьдралаа би намайг над хайрлж байгаа одоо энэ хүнд би ахин шанс олгосноор би шинэхэн амьдралыг хийх үү? Аль эсвэл өөртөө итгэлтэй болсон мундаг би ганцаараа шинэхэн амьдралыг зохиох уу? Аль эсвэл би одоо ганцаараа байх уу гэдэг энэ бүх юмыг бид нар шинэхэн амьдрал минь сайн байна уу гэдэг 8 дахь модульд гаргаж ирж үзэж байгаа. Тэгж ингэж үзсний үндсэн дээр бид нар дараагийн алхмаа хийх боломжтой болдог. Тэгэхээр охид бүсгүйчүүд буюу одоо хууртагдсан хүмүүс юм байна. Алдаа юу гэдэг вэ гэхээр энэ 3 дугаар үедээ гацчаад 3 дугаар үедээ гацснаа мэдхгүй
ингээд амьдралаа үргэлжлүүлээд яваад байдаг. Энэ амьдралаар бид нар хэдийн удаа амьдрах тусам бид нар амьдралд итгэх итгэл, дараагийн эрэгтэй хүнд итгэх итгэл, амьдралын ад жаргал гэдэг юм аа бид мэдэрхээ болчтой шүү. За тэгэхээр дөрөвдүгээр үедээ орохын тулд та нар энэ одоо амьдралын мэдлэг олох энэ хичээл суух хэрэгтэй болж байгаа. Ингэснээрээ таны алдсан амьдралд итгэх итгэлийг алдсан итгэл, эрэгтэй хүнд итгэх итгэлийг алдсан итгэл энэ бүгдийг маш зөв замаар буцаан олох тэр үйл явц эхэлж байгаа юм шүү. За тэгээд манай сургалтанд суусан хүмүүс бол надад маш их гой гой тийм одоо фидбек гэж байдаг шүү дээ тийм баярлаа талархлаа гэсэн асуудлуудаа хилдэг. Тийм мессеж өгдөг. Энийг ингээд ганц нэгээс нь та нарт харуулах юм бол ерөөсөө маш гоё тий. Яг тэдний айдас нь юу байсан бэ гэхээр цаашдаа яаж амьдрандаа хоёр хүүхдээ тижээч чадах болов том болоод аав минь яагаад бидэнтэй хамт амьдрахгүй байгаа хүмүүс биднийг юу гэх бол энэ их нөхрөөсөө салдсан гэсэн энэ бүх асуудлыг би шийдэж чадахгүй улмаас би бүр өгөхийн саяртхан өгчүүл яадгийн гэдэг байдлаар хандаж байсан гэж энэ эмэгтэй бичсэн ба. Зөвхөн түүнийг одоо амьдралд зогоож исэн юм юу гэхээр үртэй хүн өгч болохгүй шүү дээ гэсэн бодол нь зогоож байсан. Тэгэхээр яасан бэ гэхээр энэ сургалтанд сууснаар шинэхэн амьдрал маань эхэлсэн. Сургалтын дараахнаас би ерөөс ингээд шинэхэн амьдрал маань гэдгийг эхэлсэн. Ингээдтэй бол бусдийгч болон бусдийг болон өөрийгөө уучлах энэ үйл явцыг би маш гоёор эхлүүлж чадсан. Хүмүүс юу ярьж байх хамаагүй. Хамгийн гол нь би өөрийнхөө толгой дотор зүрхэн доторх яг тэр хүсэж байгаа амьдралаараа л амьдарч амар амгалан би өөртөө би болгох нь чухал юм байна. Хизээ нэгэн цагт ирээдүйд харамсахгүйгээр амьдрахгүй тулд харамсаж амьдрахгүй тулд яг өнөөдөр би асуудалтай цэг тавиад өнөөдрөөс би ирээдүйн шинэ амьдралыг бүтээх тим юм руу орсон гэж энэ эмэгтэй бичсэн ба. Тэгэхээр энэ эмэгтэй мань яасан бэ гэхээр амьдралынхаа 30 жилийг яг үндэ аз жаргалгүй амьдралаар амьдруулсан. 30 жилээ би одоо ингээд тий миний энэ гомдсон энэ бүхнийг мань амьдрал мань яаж иж байгаа цаг хугацаа эдгээ чинь гэсэн байдлаар 30 жил зарлагдчихсан ба амьдралынхаа. Тэгээд одоо би дараагийн 60 жил дахин гоёор амьдрахын тулд эрүүл байхын тулд сэтгэлийн хаттай болж өөртөө ингээ сайн сайхан бүхнээ зориулж тэгж амьдрмаар байна гэсэн үднээс би энэ шинхэн амьдрал минь сайн байна уу гэсэн хичээлийн дараанаас шинхэн амьдралаа эхэлсэн гэсэн ийм бичлэг надад явуулсан ба. За ер нь бол эмгтээчүүд маш их өөрчлөлтүүд гарсан. Өөртөө итгэх итгэл гэдгийг маш ихээр өөртөө би болгож чадсан тед. Ганцхан өөртөө итгэх итгэл гэдэг ямыг би болгосноор шийдэхгүй. Өрөөлд буюу хажууд байгаа хүндээ нөлөөлж хэлсэн. Тэр нь яах вэ гэхдээ зэрэг өчигдрийн би биш шүү. Одоо өнөөдрийн би өөртөө итгэлтэй би. Өнөөдөр би чамд хэлэх гэсэн үгээ хэлж чадна. А хэлэх гэсэн үгээ хэлээд чамд бас тавьсан шаардлагынхаа дагуу би чамайг яг тийм байлгамаар байна. Тэрнээс үүс чи 90 очисон энэ амьдралаа дуусгаа. Ахаад наддыг ингэж хуурах юм бол намайг ингэх юм бол энэ дээр би ингэ цэг тавьж чадна гэдэг тийм амьдралыг үгүй гэж хэлээд энэ хүмүүст яасан өөрийн гартаа энэ эрх мэдлийг атгах чадсан маань бүсгүүчүүд мэн. Ингэснээрээ ир нөхөртөөч тэр аль эсвэл тэ дараагийнхаа шинэ амьдралдаач тэр маш гоё өөртөө итгэлтэйгээр орч чадсан. За энэ хүнд болох дээр энэ эмгтийн тухай яасан бэ гэхдээ зэрэг ямар азар би энэ сургалтанд сууваа энд сууснараа би үнэхээр өөрийгөө дотроос нь ингээд баг багаар мэржсэн энэ цөхрөл гэдэг юмтайгаа би нүр туллаа. Энэ хууралт, итгэл алдралт энэ бүхэн маань ерөөсөө зөвхөн ингээд одоо амьдралт маань нөлөөлөө зогсохгүй надад маш ихэр нөлөөлж ирсэн юм байна. Намайг бүр хүн биш болгоцсон байсан юм байна. Одоо тэгэхээр яхав өгсөх уруудах гэд би төрөний үзүүлсэн зам байна шүү дээ тий. Энэ өгсөх уруудах зам гэдэг маань угаасаа л амьдрал болгонд ийм юм байна. А ингээд өгсөд уруутсан хойноо тэр одоо хямрал гэдэг юмд орж удаан байхгүй тулд дараагийн нөхцөлд орохын тулд би шинээр өөрөө өөрөөсөө энэ алтанаас юм суралцах хэрэгтэй байдгийн байна гэдгийг энэ юмхтээ маань бичсэн ма. Тэгтэр зэрэг яхав амьдралд хүн үгүй гэж хэлж сурах хэстэн байна.
өөрчлөлт сурах хэстэн байна. Өөрчлөл гэдгийг бор үнэн сэтгэлээсээ хийж сурах хэстэн байна. Зөвхөн толгойдөө биш тий. Үнэн зүрх сэтгэлээсээ хийж сурах хэстэн байна. Дээр нэмээд бусдыг уучлаа зогсохгүй өөрийгөө уучлах процесс гэдгийг би хамгийн түрүүнд хийх хэстэн байна гэдгийг энэ эмэгтэй бас олсон байгаа. Тэгээд түүнээс гадна маш их эмэгтэйчүүд миний төрөний хичээлд суусан эмэгтэйчүүдийг харахад тэд бол санхүүгээ маш их хатгасан эмэгтэйчүүд байсан. Санхүүгийн хувьд эрэгтэй хүнээс хамааралгүй байж чадсан эмэгтэйчүүд миний хичээлд маш их суусан. А тэдний айц юу байсан бэ гэхээр энэ эрэгтэй тий санхүүгийн байдлаас надаас хамааралтай байгаа болоод салж чадахгүй байгаа юм биш үст тий. Айл эсвэл зөвхөн хүүхдүүдээ гэсэн байдлаар энд надтай байх гэж зүтгээд байгаа юм биш үст тий гэсэн. Ийм айцтай эмэгтэйчүүд байсан. Тэгэхээр яхав энэ эмэгтэйчүүд тэр айцсаа даваад дээр нь нэмээд өөрийнхөө энийг би гойхгүй гэсэн тийм одоо эгоо тарж сурч эрхтэйгээ буцаж хөндлөх итгэл гэдэг ямыг би болгож чадсан. Тэгэхээр миний хичээлд сууснаар та нар нөхөртөөгөө буцаад ямар ч үнээр хамаагүй нийл гэдэг юм руу би та нарыг аваачдаггүй юм шүү. Та нарыг би гэдэг хүнийг чинь олуулж өгснөөр та нар өөрөө өөртөө итгэлтэй шинээр би гэдэг ямыг би болгосноор та нар яхав шинхэн амьдралтайгаа зологдг юм аа. За энэхүү хичээлийн мэн одоо гол зорилго мэн тэр юм байгаа маа. Миний энэ хичээлийн гол зорилго юу яг тэр зэрэг ад жаргалтай ээж аваас ад жаргалтай хүүхдүүд өснө гэдэг гэр тийм мотоор би явдсан шүү. Хэдийгээр ад жаргалтай байдлыг би хүүхдүүдэд өгч чадахгүй ч гэсэн аавтай нээчтэй амьдрах амьдралаар би хүүхдүүдэд өөрийгөө золиослон золиослон байж амьдруулад байна гэсэн ээж аваад маш их байдаг. Энэ дээр би одоо та нар одоо дуусгах цаг болсон. Ад жаргалгүй амьдралыг дуусга, ад жаргалтай амьдрал гэдэг шийдвэрийг өөртөө гаргаа. Энэ шийдвэрийн ард бүтэн зогс. Нэг бол энэ хүнд одоо тий өөрчлөх боломжийг нь өөртнөг, үгүй бол өөрөө өөрийгөө бас өөрчлөх боломжийг өг. Ингэснээр ад жаргалтай амьдралыг энэ хүнтэй дахин эхлүүлэх үү, аль эсвэл ганцаараа чи дахин эхлүүлэх үү гэдэг юм а. Өөртөө шийд гэдэг тийм одоо нөхцөлийг бид нар зааж сургад юм байна шүү. За тэгтэр зэрэг энэхүү сургалт маань 6 сарын 7-ноос буюу яг дараа 7-ногийн 1-тгээс эхлэх юм ба. Тэгтэр зэрэг энэ яг бүтэн 4-7 хоног болно. Facebook-ийн нууц групт бид хичээлээ явуулдаг. Тэгэхээр 7 хоногийн даваа пүрэв гаригуудад видео хичээл тасгалууд гэрийн даалгавартаа орно. Тэгэхээр та нарт гэрийн даалгавар чинь имэйлэр хүрдэг учраас энэ хичээлийн зорилго маань зөвхөн мэдлэгийг аваад зөвхөн ингэ сонсоод зогсох биш, энийг яг амьдралдаа хэрэгжүүлж эхлэхээр та нарт зориулагдсан байдэн шүү. Тэрнээс биш, би зөвхөн сонсоод яваад ахт байл болно. Би хичээлийг ингээд дагаж хийх зав байхгүй гэвэл энэ хичээлд бити ороорой. А за энэ хичээл хэдийгээр 4-7 хоног үргэлжилдэг ч гэсэн би та нарт 3 сарын хугацаа өгнө. Энэ 3 сарын хугацаанд яг өөрөөгөө олох процесс мань явагдаад ер нь нийтдээ дуусах юм байна. Тэгээд ингээд 3 сарын дараа би хин бэ гэдгээ олж мэдэрснийхаа дараа энэ хичээлээ одоо би 3 сарын дараа та нарыг группээс чинь гаргаад энэ хичээлийг чинь хаагаад эхлэх юм ба. Тэгэхээр миний хичээлд суусан эмэгтэйчүүд яадаг вэ гэхээр нэг хичээлийг нэг биш удаа бүр үзэх тусам би шин шин ямыг олж мэдэрч байна. Яагаад би ийм ямыг, ийм энгийн ямыг би одоо хүртэл олж мэдлэхгүй амьдралдаа хэрэгжүүл чаддгүй юм бэ гэдэг үгийг маш их хилцгээдэг. Тэгэхээр яхав хүн хэлхээс нааш цаас чичгээс нааш гэж үйдэг тий. Бидний бие чаднаа хүн хэлээрээ мал хөлөөрөө ярь чадахгүй бол энэ амьдралыг юу гэж үсгэсэн ийм юмны төлөө ийм үнтэй хичээл суугаад байх гэдэг яадгийн гэдэг тийм бодолтой хүмүүс бол яг энэ хичээл сууснараа шал ондоо өнцгөөс харч чаддаг болтын шүү. Тэгтэр зэрэг энэ хичээлийн сургалтын төлбөр мань юу вэ гэхээр Монгол мөнгөөр 400 мянган төгрөг, а евроор бол 130 евро юм байгаа. Хэрвээ та нар энэ хичээлд суухыг хүсвэл одоо доотх дансыг ашиглаад мөнгөө шилжүүлээд надад Facebook-ийн мессенжерээр мэдэгдээд би та нарыг дараагийн группт ч хуваарилт юм байгаа шүү. За тэгээд группт хуваарилж эхэлснээр 6 сарын 7-ноос бидний хичээл орой ер нь бол би 8:30-аас өмнөх хичээлүүд мань явагдаж байсан. А би бол одоо 8-аас байвал яаж гинэ гэж одоо хүмүүсээс асуун. Тэгтээ 8:30-аас окей гэвэл бас окей. Монголын цагаар 8:30-аас за хичээлүүд явагддаг. А тэгэд 2-7 хоногтныг удаа лайв коучинг сургалт гэдэг юм болно. Энэ дээр яах вэ гэхдээ зэрэг манай хүмүүс
бүгдээрээ төрүүлээд надад ингээд өөртөө тохиолдсон бүх юмнуудаа ингээд явуулчихсан. А тэднэрт ямар боломж өгдөг вэ гэхээр яг энэ хичээлийг сураад дуусгаад би тэр хүмүүсийн те яг одоо кейсүүдээр нь ажиллаад тэр хүмүүст ингээд яг хариуг нь өгөөд энэ хүмүүс 8-7-ын дараа өөртөө ихтэй нэгэн болоод дийлэхгүй өөрийнхөө амьдралын жижигхэн тийм тулгымдсан юмыг надаас асуугаад хамтдаа шийдэх тийм боломжийг олдгоор маш том онцлогтой юм байгаа шүү. Надаас одоо зөвлөгөө авч исэн хүмүүс бол мэдэж байгаа. Миний цагийн нэг цагийн төлбөр 200 мянган төгрөг байдаг. А тэгээд энэ бол хоёрхан хичээл авах цаг буюу хоёрхан хичээл авах төлбөр буюу 400 мянган төгрөгөөр та ингээд бүхэл бүтэн 8 удаагийн хичээл дээр нэмэгдээд 2 удаагийн лайв коуч аваад дээр нь нэмээд бүхэл бүтэн өөрийгөө өөрчлөх процесс болоод ингээд цоо шинэ хүн болоод гардаг тийм гоё сургалт юм байгаа шүү. Энэ сургалтанд сууснаар одоо надад юу ч авчирсангүй, энэ шал дэмий юм байна гэсэн тийм юм одоо хүртэл ерөөсө гараагүй. Миний сургалтанд суусан бүх хүмүүс амьдралыг шал ондоо өнцгөөс хардаг болсон. Тэр битгий хэлэл зөвхөн хосуудын харилцаанд төдийгүй гэр бүлийн харилцаа, ажлын байрны харилцаа, тэр бүхэндээ амжилттай, дэвшилттэй тэгж явж байгаа надад бичиж байгаа тийм хүмүүс байгаа шүү. За тэгтэр зэрэг өнөөдрийнхөө одоо хичээлээр би энэ хичээлийнхаа тухай буюу онлайн хөтөлбөрийнхаа тухай та нарт танилцууллаа. Хэрвээ ямарваа нэгэн асуулт байвал би та нарт шууд ингээд хариулаад явчих болно. За би одоо мэйлэр юу руугаа ороод нэг харатээ асуулт байна уугүй юу? За энд бол хамааралтай асуудлууд алга хүмүүс өөрийнхөө сэтгэгдлүүдийг бичсэн байна. Ганцаараа амьдрал нэг л амьдрахаас хойш би одоо өөр өөрийнхөө асуудлыг өөрөө шийднэ гэсэн байна. Тимээ тийм өөрөө л шийдэн. Та нар өөрийнхөө амьдралыг өөрөө л шийдэх болно. Энэ бол та нарын ерөөсөө эрх. Тэр итгэл бүр та нарын үүрэг хариуцлага гэж хэлж болно тий. Энэ бол миний амьдрал биш, чиний амьдрал. Манай эмгтээчүүд тэр итгэл надаас асууж байсан л да. Одоо би салах уу? Одоо би нийлэх үү? Одоо би яах вэ гэдэг асуултуудыг надад маш их тавьдаг. Яг энэ дээр бол би хизээч чи салаа, чи нийлээ гэдэг асуултыг тетэнд өгдөг, хариултыг тетэнд өгдөггүй. Дээр нь нэмээд зөвхөн та ирээдүйд харамсахгүйгээр ямарваа нэгэн байдлаас би тэрийг тэгхмийн явда гэсэн тийм харамсалгүйгээр бүх зүйлийг өөрөөс шалтгаалах бүхнийг эхлээд хий. Тэр одоо бүхнийг хийх үндэслэл гэдэг одоо үндэс болох мэдлэгийг би танд өгнө. Тэр мэдлэг дээрээ тулгуурлаад та нар 8 удаагийн хичээлээ үзэж дуустлаа. Ямарваа нэгэн байдлаар одоо тий шийдвэрээ гаргалгүйгээр хүлээгээд 4-7 өдрийн дараа их нэртигээ нөхөртөө энэ асуудлыг нэгтгэж нь болгоорой гэж би тэдэнд хэлдэг. За энэ явцад болох дээр зэрэг 5-дх байна уу 4-дх байна уу хичээл дээр бол яг одоо яагаад гэдгийн дараа нөгөө хүнтэйгээ ярилцах ёстой болдог. Тэр тэн дээр бол асуултуудаа бэлдээд нөхрөөсөө буюу эхнэрээсээ яг энэ одоо дараагийн алхам руу шилжих асуултуудын буюу гэрээний тухай тэд ярилцаж эхэлдэг. Энэ дээр бол маш сонирхолтой байсан. Яг энэ үедээ болохоор маш олон бүсгүйчүүд маань одоо хүртэл ярилцаж чадаагүй байгаа. Аль эсвэл яг үүндээ тэр хүмүүсээс гарах одоо үг хариултаас айсандаа болоод ярилцаагүй гэх юм зөндөө гарсан. А тэгтээ 8 удаагийн хичээлээ үзээд осныхаа дараа тэг ярилцахад бэлэн болсон байдлаа өөртөө мэдэрсэн. Өөртөө тийм итгэлтэй болсон. Тэгтэр зэрэг яах вэ гэхдэр зэрэг энэ хичээлээр бид нар үнэндээ чиний эхнэртэйгээ нөхөртөөгөө харилцах яг зэвсгийг бий болгоод одоо ингээд тэг зэвсэг гэдэг ямыг одоо зэвсэг гэдэг үгийг одоо хэрэглэхэд муухай юм да бүр зэмсэг гэвэл арай дээр баг тэ. Энэ амьдралыг чи яг үнэндээ маш гоёор явуулах уу аль эсвэл бүр одоо маш муухайгаар явуулах уу гэдэг чинь чамаас маш их шалтгаалт юм байна гэдгийг мэдрээд дуусдаг тийм хичээл юм байгаа шүү. За тэгээд хэрвээ энэ хичээлд суух сонирхолтой тийм хүмүүс бол надтай ингээд холбоо тогтооход мөнгө төлбөрөө төлсний дараа надтай холбоо тогтоогоорой гэж та нартай хэлье. Тэгээ өнөөдрийнхөө одоо
хичээлийг би үүгээр дуусгая. Тэгээд дараагийн хичээлүүд дээр дараагийн хичээлүүд маань хийгдэт явагдана. За тэгээд дараагийн 7 хоног болтол. Баяртай. Тэгээд баярлалаа.